Сайн бацхан өрхөн үзэгчтэй сайхан амарч байна уу? Намын зохиолч, орчуулагч, ном бүтээгчтэй уулзалтдаг UBS-ээс номтой хөрөнгө нэвтрүүлгийн шин дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочноор зохиолч, сэтгүүлч Шуурхан Солонгойг урьж оролцуулж байна. За нэвтрүүлэгтээ хамтаагаар үзэгчтэй. За сайн байна уу Солонгоо? За 30-р удаагийн номын баярт оролцоод мөн одоо номын баярын талархлын номын одоо редактороор ажиллаад одоо маш их одоо цаг завгүй энэ үеэрээ манай нэвтрүүлгийн урилгыг бас хүлээн авч оролцож байгаа талархлаа илэрхийлье. За баярлалаа. Би бүхний хүсэн хүлээдэг номын баяр маань 30-р удаага боيو 15-р жилдээ энэ жил цохоогтлоо маш сайхан өргөн дэлгэр боллоо. Хүмүүсийн уншигчдын үнэхээр хүсэн хүлээдэг сайхан баяр болжээ. Тэгээд наадам цагаан сараас тутахгүй баяр юм. Цохоолч бидний хувьд бол тэгээд энэ жил 30-р удаагийн номын баяр болсон учраас талархлын ном бүтээсэн. Түүнд 4 өдөр ёстой өдөр шөнөгөө ажиллаж яаж нэг 260-аадтай ном гаргалаа. Олон олон хүмүүсийн талархал. Үнэхээр энэ номын баяр үнэхээр өр өгөөштэй сайхан баяр учраас талархал ихэрлээ. Тэр бүгдийг нэгтгэж зохиолчдынхоо ер нь ном соён гэрлийг шүтэн дээдэлдэг бүх хүмүүсийнхээ баяр талархал үйл явдлуудыг ингэж нэгтгэж юм ном гаргалаа. Тэгээд их сайхан ном боллоо. За миний хувьд бол яг Шуурхан Солонгой зохиолч аа ном бүтээлээр нь бас урьдчилан танилцсан байгаа. За өөрөө та надад зохиолоодаас бол Улаан Содор, Хулан Бид хоёр одоо яг миний ширээн дээр байгаа энэ номнуудыг уншиж танилцсан. Тэгэхээр өөртөө ч бас та яг үзэгчтэйгээ хамт бас товчхон танилцъя гэж бодож байна. За намайг Шуурхан Солонгой гэдэг Завхан аймгийн Дөрвөлжин сумд төрсэн сэтгүүлч мэргэжилтэй. Одоо тууж өгүүлгийн уран бүтээл төрөвдөг одоо арман живчж байгаа. Тэгээд 16 дахь ном маань хэвлэгдсэн. Ийм баяртай сайхан өдрүүд үргэлжилж байна. Тэгээд хамгийн сүүлд Хэнгэрэг гэж ном гаргасан 390 удастай арман гаргасан. Тэгээд түүний дараа Улаан Содор, Шамлын Цэнгэр Салхи, Гямлаа зэрэг 4 номоо нэгтгэж ийм 2 ном болгож ингэж гаргасан. Тэгээд ингээд шинэхэн номоо уншигчдаа танилцуулаад ингээд явж байгаа. За би яг номын артлын яг нүрэг ингээ харчихсан л та. Тийм. Ингээ харахад ч бод тоолж үтсэн байхгүй байх. Тэгэхээр яг өөрөө 16 гэж хэлсэн. За энэ их одоо ер нь ном зохиоллыг бичихтэй ер нь их усэр хаан тавигдваа. Ер нь хизээнээс ер нь зохиолч болъё гэж бодсон. Одоо ямар өгөгдлөөр нь өөрт чинь тий байсан бэ? Тий. Би өөрөө ер нь зохиолч болно гэж бодож байгаагүй. Зүгээр шүлэг бичдэг тийм номон дуртай тийм охин байсан. Монгол телевизээр гардаг, Монголын араа тугаар ярддаг мундаг сэтгүүлч болно гэж мөрөөддөг байлаа. Тэгээд тэр мөрөөдөл маань сэтгүүлч болж биелсэн. Тэгтээ зохиолч болно гэж төлөвлөж яваагүй. Яруу найрагч болно гэж бодож явсан өөрөө. Тэгээд шүлэг өчтөг гэж хаад тэгээд 2011 онд 10-р жил манай Дармын Батөр өгш мань намайг уншгээд 10-р жил сууж байгаа. Тэгээд 247 хуудастай төсөөлөл гэдэг анхныхаа туужийн номыг 11 онд гаргаад түүнээс хойш ер нь их урам мороод тэгээд хуучин бичиж байсан дутуу хагас цохолуудаа гүцээж бичээд ингээд их богинохон хугацаанд 10 жилийн хугацаанд ийм 16 ном гаргасан ийм сонин түүхтэй хүн байгаа. Тэгтээ анх яаж номон дурласан бэ гэхлээр манай эгч надаас 8 эгч байдаг. Тэгээд намайг жоохон байхад ном авчирж уншаад л уншаад байдаг гэсэн. Тэгээд нөгөөдгийн чинь жоохон хүүхэд 4-р ингээ хүүхэд нэг сонирхохгүй байшаад нэг удаа гармаагван бөөрхөдөө болдог мэн гэдэг ном авчираад уншаад уйлээд болтго. Тэгэхээр өнөөхийн эгчийг унтаад өнгөд нь авч уншаад тэгээ уйлаад өөрхөд болдог нь өрөвдөд. Ингэж л миний анх номон дурлсан түүх эхэлдэг. Тэгээд одоо Завхан аймгийнхаа Улаанстай хотын номын санг бараг тэр чигээр нь уншсан. Тэгээд ерөөсө бараг сүулдэд донтоод физикийн номогч, геометрийн номогч уншиж байдаг болсон. Тэгээд ингэж их олон жил
ном юмсан маань миний ерөөсөө юм уран бүтээл хийх юм төвсгэр суур болж өгсөн байсан. Би дөрөвдүгээр анги хүртлээ маш их бүрэг номоо тийм дараахан охин байсан. Тэгээд бүр багш миний амнаас үг унах гад яддаг байсан. Тэгэл дөрөвдүгээр анги, тавдугаар анги хоёртоо ном уншаал тэгээд маш их задарсан. Задраад хэл ярайн хөгжүүд юу нөгөө даруухан солонгооч нь ангийн дараг болоод гээ бүр явж өгсөн. Тийм ном миний амьдрал тийм гайхамшигтай нөлөө үзүүлсэн. Намаг ийм их яриа хөрөөтэй те ийм үгийн баялагтай сэтгэлгээний хувьд арай өөр хүн болгож хөгжүүлсэн учраас би энэ гайхамшигт номынхоо зам мөр өөрөө явж байгаа. Гэхдээ зохиолч хүний зам үнэхээр хүнд хэцүү. Эмэгтэй хүнд төр тусмаа бүр хүнд байж болно. Ягаад гэхэлэр эрэгтэй хүн бол яг ном бүтээлдээ төвлөрөөд тийм ээ суувал их уран бүтээлдээ их амжилт гарах боломжтой байтал эмэгтэй хүн болохоор гэр орны ажил үр хөөхөтэй хоол унд гэдэг их сатарах их олон юмтай байдаг. Тэгтээ сүүлийн үед бол би хоол унд чийхгүй охно хоол унд хэлгээд тэгэхэд өөрийнхөө уран бүтээлтэл голцоо их цаг зарцуулж байна. Тэгээд 16 ном гаргачаад хүмүүс яасан их ном гаргадаг юм чи сард нэг арман бичиж гэнэ үү сард нэг тууж бичиж гэнэ үү гэдэг. Тэгтэл би маш их удаан боддог, удаан уралдаг, урдаан бичдэг тийм уран бүтээлч болохоор надад урд нь бичиж байсан дотоо зохиолууд минь байгаагүй юм олон зохиол гарахгүй байсан байх гэж бодож байгаа. Гэхдээ миний уран бүтээл бол их өрөм сонслогтой байдаг. Юугаараа өрөм сонслогтой байна вэ гэхээр миний зохиолын сэдвүүд юу ч татгагддгүй. Одоо жишээ нь Шамлын цэнгэр салхи гэдэг гямлаа гэд шал өөр өөр сэдвээр бичиж оролдож байгаа. Тэгээд нэг 30-аад ширхэг туучтай болсон байна. 30-аад ширхэг өгүүлэгтэй. За нэг 3-4 армантай ганц хоёр сериал кинотой ингэж сууж байна. Гэхдээ энэ миний хүсэл сонирхол мөрөөдөл энэ миний дуртай зүйл учраас би үүнд юугаач золиослоод би энэ бүхтээ төлөө амьдрах хэвээр би энэ бүгдийг хийх ёстой гэж үздэг учраас хичнээн хэцүү байсан ч гэсэн энэ миний жаргал, энэ миний кайф, энэ миний тийм ээ хүсэл мөрөөдөл мань биелж байгаа учраас энэ миний жаргал болдгоо юм да. Аа, ер нь бас өөрөө хэллээ те 10 жилийн хугацаанд 16 ном. Ер нь бол бодход маш их одоо бүтээл хийсэн шүү дээ. Гэхдээ өмнө одоо юу гэдэг юм бичиж байгаад орхисон одоо бүтээлүүдээ үргэлжлүүлсэн. Дээрээс нь бодход их хугацаа зарцуулдаг гэж байна. Тэгэхээр ер нь бол зүгээр ингээд бараг одоо би ч юмс нэ тооны талтай хуваагаад үзвэл нэг номон зарцуулах хугацаа ч юм уу гаргахаар байна л да. Гэхдээ ер нь яаж гэсэн нэг одоо хэдийгээр өмнө одоо бодож явдаг ч гэсэн ингээд бас их бүтээл төрөвжих дэр нь яаж одоо өөрч арга барил бичгтээ ер нь маш одоо төвлөрч суудгуу нэг суугатай хідэн өдрөөр суудгуу ер нь яг одоо арга барилын үе ямар байд юм бэ номоо төрөх арга барилын номоо 11 онд гаргахтаа би номоо гаргал номын дэлгүүрт орхиол тэгэл ганц нэг сонин ярилцлага өгөө орхицоо. Тэгэхээр уншигчдад ер нь жилийн дотор ном гаргаж ингэж өөрөөгөө ингэ сануулж байхгүй бол тэг өмнөх ном маань уншсан аа нэг юм бүтээл байна гэдэг мартчихдаг. Ийм тал байдгийм байна гэдгийг би сайхнаас мэдээд 2-3 жилийн өмнөөс мэдээд их шургуу хавар намар хоёрт нэг ном гаргаж эхэлсэн. Гэхдээ манай багш 2 жилд нэг ном гаргаж аваа гэж цагтдаг. Тэгтэл би тэр номыг тэгээ солонгоч их хурдан байна, их яарч байна болохгүй, ингэж болохгүй, эргэж суур, энэ зохиолоодоо сайжруул гэж багш манда зэмэлдэг байсан. Тэгээд одоо миний бичих арга барил бол ер нь маш сайн боддог. Эхлээ зохиолын төлөвлөгөөгөө маш сайхан хийчихвэл ер нь явдаг. Гэхдээ зохиолын төлөвлөгөөн дээр төлөвлөсөн маягаар явдггүй байх жишээтэй жишээ нь болдгийг өхнө гэж төлөвлөсөн байтал болд өхтгөө дөрж нь өхтг юм уу тийм ээ? Ийм маягтай. Зохиолын зохиол өөрөө зохиолтой. Өөрийнхөө хувь зүйтэй өөрийн зохиолоороо өрнөдгийм байна гэдгийг тгийж ойлгосон. Тэгээд өглөө босоод бичнэ. Тэгээд өдөр нэг жоохон 30 минут унтаж амраад дахин бичнэ.
Тэгээд хоол ундэтчээд амардаг. А шөнийн цагаар суугаад ингэж бичгээр маш их бийд эрүүл мэндэд муу байсан. Учраас ийм дадал зовшлыг хэвшүүлсэн. Тэгээд зарим өдөр 22 цаг, 23 цаг хүртэл бичсэн байдаг. Тэгтээ маргааш нь айгаа хүнд байдаг учраас ингээд яг нэг бичих өдөр байдаг байхгүй жишээ нь бүтэн сайн өдөр сайн бичдэг ч юм уу тийм ээ. Би тэр өдөр ямар ч ажил төлөвлөдөг байх жишээтэй. Жишээ нь ийм байдаг. Тэгтээ яг бичиж байгаа цагтаа бол биччээ. Тэгээд хэвлүүлэх албагүй чааш нь хийгээд хадгалаад тийм ээ. Дараачийн удаа одоо ингээд хэнгэрэг номноос хойш ном хэвлүүлж чадахгүй одоо ингээд хуучин номнуудаа дахиж хэвлүүлж штэ. Тэгэхээр тэр үедээ энэ нь их зүйтэй юм болов уу гэж бодсон. За сэдвийг бас сонирхож асуумаар юм л та. За шамблын цэхэр салах гэхэд те одоо шамблын тухай одоо Монголтой холбоод те тэр янз янзын хүмүүсийн амьдралтай холбоод. За гемлаг би ягаад чи шамблын цэхэр салахын дараа уньсан болохоор бас л яг тэр чиглэлийн ном байх болов уу гэсэн чи бүр тис өөртөө одоо тагнуулж имэхтэй тухай гэж. За улаан судар гэхэд бол яг 1937 онд хилмигцэн хандмаа нарын тухай гэд. Бас энэ дээр би нэрээс хизээч гэж одоо лам нарыг хилмигцэн гэж бодсон болохоос юм. Сэдвийг ном уншихаас нааш ерөөсөө бас бодож байгаа юм блэ. Тэгээд хулан бит хоёр гэхэд бол би энийг бүр дахин дахин уншаад хүүхдтэйгээ зохион шиг чадчихж байгаа. Дотроо охинтойгоо хулан охинтойгоо ярилцж байгаа юм шиг нэтэр боловч те маш их амьдралын одоо энгийн одоо мэдэж авахштай гоё зөвлөгөөнүүд багтсан те. Ийм ном байсан. Тэгэхээр энэ олон одоо сэдвэр, түүхийн сэдвэр те, шашны сэдвэр гэд ингээд бичгэд бүр тагнуулын сэдвэр гэд бичгэд те ер нь сэдвэ яаж олж авдаг, судалгаагаа яаж хийдэг вэ? Энэ талаар сонирхмаар санагдаад байна. 37 онд энэ номын улаан судар номынхаас сэдвийг яаж олсон гэхээр 37 онд Эрдэнэ Тотинаан байдаг Биндэр уулын 160 хэдэн хандмааг хорж байсан тийм лагер гэж газар байсан. Тэгээд тэр хүмүүсийг хойш нь очиж байсан юм гэлээ гэсэн. Яг Монгол телевизийн Бадам Самбо аль телевиз хөлье энэ дурч जैन Бадам Самбо сэтгүүлчийн ярианаас тэ гэж сонссон, дандам сонссон. Тэгээд өөр байдлыг судалсан, энэ зургийн хийдүүдээр орж хандмаа нартаа уулзсан тийм ээ. Лам нартаа уулзсан. Тэгтэл энэ түүх ерөөсөө маш бүдэг үлдсэн байсан. Тэгээд үүнийг би бодит явдлаас бодит түүх сурвалжийг сайн ухаж чадаагүй учраас энийг уран сайхны бүтээл болгоод ямар энд ямархуу үйл явдал болсон байж болох вэ гэдгийг зохиомжлж уран сайхны аргаар гаргаж ирсэн бүтээл байгаа. Яг баримтд уран зохиол гэж бас хэлж болохгүй юм байна. А тэгтэл 37 онд хүүхэд эмэгтэйчүүдийг маш бага хилмигдүүлсэн, эмэгтэйчүүдийг хилмигдүүлсэн гэж тоо баримттай дурддаг боловч бас хүүхдүүд те хилмигдсэн язгууртан бүсгүүчүүд одоо тайж ноёдын хүүхдүүд охтуудыг ингээд цуглуулж хандмаа нартаа цуглуулж гисэн ингэсэн ийм бодит гашуун түүх байсан учраас үнийг уран сайхнаар зохиомжилж авсан юм байна. А тэгтэл одоо хэнгэрэг бүтээл мань улаан содор мань бурхны шашны тухай зохиол байж байгаа. Тэгтэл хэнгэрэг зохиолыг яагаад бичих болсон юм бэ гэхээр ерөөсөө монголчууд яагаад тэнгэрэг шүтдгийг хөх тэнгэрийн тэ мөнхөх тэнгэрийн шүтлэг гэж юу юм? Ерөөсөө яагаад бүү манай Монголыг үеийн үед элен галваас ингээд өдөө хүртэл ингээд хамт байгаа юм гэдгийг би өөрөө эхэлж сонирхож судалсан учраас энэ зохиолыг бичгээд их төхөн байсан. Тэгтээ маш тийм зөвнөл мөрөөдлийн юм ихтэй. Тэгсэн мөртлөө бодит түүх мэтээр ингэж ийм сонирхолтой өгүүлсэн зохиол байгаа. Нэгэн цагт төрж, нэгэн цагт хөх үлтэй таван улаачийн тухай ийм зохиол байгаа. Яагаад таван улаач төрснэг мэдгүй их зохиол бичгдсэн их сонин түүхтэй. Тэгээд ерөөсөө энэ Монголд байгаа одоо дахин сэр гэж байгаа энэ бөөнөр энэ байдлыг харахад ерөөсөө их тархаа бутархаа бүгд 10 зүгтээ тий 100 зүгтээ толготой могоо шиг 100 зүгтээ зүтгэж байсан. Үнийг би яаж бодсон гэхээр ер нь нэгтгэх нэг хүч хэрэгтэй юм байна гэж. Тэгээд таван бөөг таван газар төрсөн таван өөр тавлантаа таван
гурван зарим хоёр удаагийн ингэж дөрүүдээ олоод тэгээд нэгтгээд тэгээд ингээ үйл явдлаа бичсэн ийм зүйл байгаа. Тэгвэл үүн дээр энэ хэнгэрэг номон дээр би ер нь тэнгэр үзлийн тухай нэлээд сайн өөрийнхөө судалсан, өөрийнхөө чадлын хэрээр тэмдэрсэн тэр бүхнийл шигтгэж оруулж өгсөн дөө. Тий. Одоо тэгвэл Шамлын цэнгэр салхи гэдэг тууж маань болохоор Монголд байдаг Шамлын орны тамагаас сэдүүлсэн. Би ер нь гурван цэнгэрийн агуу хүчөөс өдсөн учраас гурван цэнгэрийн агуу дээрээ тулгуурлаад тэгээд энэ дээрээ хүний ухаараа сэхэрэл гимшил тэг бид нар ер нь яаж амьдраад байгаа тэр тухайга эргэн харах тухай бичсэн юм сэтгэлгээний маягийн зохиол байгаа шүү. Тэгээ төрөмсөн хулан бит хоёр гэдээ дурдсан тий. Нэг анцалч цөмөр зүйл юу вэ гэхээр анзаарах хаца хүүхдийн зохиол бичсэн хүмүүс нь хүүхдийн зохиолоороо дагнадаг юм уу? Магадгүй за яг ингээд насан туршид гэдэг юм уу тий. Зориулсан зохиолчдаг хүмүүс яг тэр чиглэлээр өвдөгч юм аа. Гэтэл яг өөр чинь зохиол бүтээлэг харж байхад яг хүүхдэд зориулсан миний одоо анзаарсаар хоёр ном байна тий. Тэгэхээр ер нь бас хүүхдэд одоо зориулж ном зохиол одоо төрөх жага талаараа бас ярьж өгч тэг. Ямар сэдвээр энэ хүүхдэд зориулсан юм бичсэн. Тэгэхээр Монголын уран зохиолд ер нь хүүхдийн уран зохиол хүүхдийн жанр бол маш ховор авиас юм гэлээ. Тэгэд би ягаад хүүхдийн зохиол би насан туршийн зохиол бичдэг мөртлөө ягаад хүүхдийн зохиол бичиж гэж бодсон гэхлээр ерөөсөө бид нар эргээд бид нар томчуудаа намаа бичээд уншаад энэ яг хөө бид нар эргээд хүүхдүүдтэй хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Хүүхдүүдийнхээ ирээдүйд хүүхдүүдийнхээ соён гэрэлд анхаарал хандуулах ёстой болсон учраас энэ хоёр номыг бичсэн юм байна. Тэгэхээр хүүхдийн зохиолч гэдэг бас тэр хэр баргийн 1000 зохиолч дунд бас нэг зохиолч нь хүүхдийн зохиолч болж төрдгийн гэсэн их ховор эвэс. Тэгээд би хүүхдийн зохиол бичиж үтсэн туршсан хэрэг. Тэгээд энэ ухаан танку годом гэдэг ном бол яг миний хүүхдэд зориулсан ном байгаа. Ягаад энэ номыг бичсэн юм гэхлээр 2 жилийн өмнө Номын баяраар Орсын Горькийн сургуулийн захирал багш хоёр ирж лекц тавихдаа бид нэр хүүхдийн түүхэн тууж бичдэг гэж ярьсан. Түүнийг сонсоод бид нэр яагаад хүүхдийн зохиолтой түүхэн тууж түүхэн маягаар бичиж болохгүй гэж үзээд ингээд нэг хүүхдийн түүхэн 25 өгүүлэг өгсөн. Түүн дундаас 18-ын ингээд нэгтгэж ном болгосон юм байна. Ерөөсөө хүүхдийн түүхийн тухай түүхэнд оролцсон хүүхдүүдийн тухай ярихаар бид нэр Тэмүүжин, Боорж, Мухлай, Жамох ийм маягаар бичдэг. Тэгтэл миний энэ зохиол бол 13 дугаар зуунаас эхлүүлээд 90 он хүртэл түүхэнд янз бүрийн маягаар оролцсон 18 хүүхдийн тухай. Жишээ нь байж хэвчтэй. Жишээ нь 39 оны дайнд оролцсон 16 бүрээ төхөн цэргүүдийг асарч те хоол унд тий сайн дураараа дайнд явах өргөдлөө өгөө. Тэгээд 16 хүүхдийн жившөрөөд тэгээд тэнд хоёр хүүхэд нь жишээ нь амьд өргөдсөн байдаг жишээ. Энд хүүхийг ингэж гаргаж ирж ингэж хүүхдүүдэд танилцуулснаар би ямар үр ашиг нөлөө гордож байгаа юм бэ гэхлээр Энэ зохиолыг мань уншсан хүүхдүүд их оронч, дайчин, баатарлаг үзлэр хүмүүжил олгох юм байна. Сэтгэлд нь тий. Энийг би ингээд яг хүүхдийн сэтгэлд уншсан юм нь яг ингээд хадцсан юм шиг үлддэг учраас үнийг сэтгэлд нь ингэж дураатал үзүүлэх зорилготойгоор ингэж утсан. Одоо жишээ нь 39 оны үед тагнуул хийж явжсан хулдай хүүгийн тухай 30 одоо 1000 шараа 1000 гэдэг тооны мундаг эрдэмтэн байлаа шүү дээ тийм тэр хүүхдийн тухай ягаад анх ингээд од тоолоо сууж байгаа хүүхдээр ингээд аваа тэгээд тэр дараа нь өгүүлэг болгоныхаа артлалд ингээд тайлбар хадаж өгсөн байгаа ингээл дэлгэрүүлж унших тийм үү? Тий. Энийг уншсанаар энэ хүүхэд тэр өвөлөг бичсэн шараа мянгад байгаа гэж ямар хүн байсан бэ? Тэгээ ямар 18 дугаар зуунд тэр Коснос Гепгорын Чаромыг одоо
өвөр Монголын тэрхүү баталж исэн байгаа шүү дээ. Одоо дүртэл тэр нь 18 бод цохол байдаг гэж байгаа. Энэ их өвс ам маань ингээл урд байж байгаа жишээ. Түүгээр дамжуулаад би ер нь Эрдэм номод шамтал хүүхдүүдэд ямар ашигтай вэ? Ямар гайхамшигтай эрдэмтэн болж болох вэ гэдгийг л энэгээр энэ номоор бол хүүхдүүдэд хэлхийг хүссэн юм байна. Тэгээд ер нь хүүхдийн номын зах зээл дээр маш олон номнууд гарч ирдэг болж тэгээд хамгийн амжигтай томчуудын зохиолдор бол сайн муу байж болно. Тэрийг бол уншигчдээ ялгаа салгаад ойлгоод яаж хүүхэд болохоор ави хэрвээ авиас муутай хүн энэ хүүхдийн зохиолын зах зээл дээр тэ гарч ирээд ингээд зохиол бичээд эхлүүл тэр хүүхдүүд унсан одоо хүүхдүүд унших юм уугаа очирч нөгөө зохиолч намаг уншина. Тэгээд ер нь зохиол гэж ийм юм байдаг юм байна гэж ингэж уран зохиолын төвшинг унгах аюултай очирч үнэхээр авиастай хүн эн салбарт байх ёстой гэж утдаг. Тэгтэл маш найруулга, үг зүйн алдаатай, логикийн алдаатай ийм номууд маш олноор гарч байгаа. Яруус хүүхдийн нэрийг барьж дүн гэж мөнгө олох гэсэн ийм юу гадаг ийм хандлага гарсан. Тэгээд би хүртэл энэ хүүхдийн зохиолтөр гологдчихохоо мэдэрсэн яасан гэсэн хүүхдийн зохиолын хэл нь өөр, найруулга нь өөр, дүрслэл нь өөр. Тийм ээ, үйлбэр жишээ нь богино байх хэрэгтэй байтал би урт үйлбэр өчлөх хүүхэд тэрийг 8 настай хүүхэд ойлгохгүй ийм байх жишээтэй. Тэгэхээр энийг энэ хүүхдийн номын зах зээлийг маш сайн анхаарах хэрэгтэй юм байна гэдгийг би энэ хоёр номыг хэрэгтэй ойлгосон. Ерөөсөө бид нэр хүүхдийнхээ зах зээлд үнэхээр сайн уралдаан шалгаруулалт хийж үнэхээр сайн номуудыг хэвлэх хэрэгтэй. Тэгэхээс шиг ингээл хаа хамаагүй ингээд малчин хүн жишээ нь хүүхдийн ном бичээл те. Ингээл тэрийг зараад байвал эн чинь хүүхдийн боловсролд ямар нөлөө үзүүлэх вэ? Цаашдынх нь боловсролд ямар зүрх сэтгэлийн боловсролд ямар амжигтай нөлөө үзүүлж болохыг би их болгоомжилсан. Нөгөө талаас бас одоо нөгөө дэлхийн шилдэг одоо уран зохиол хүүхдийн зохиолууд юм уу те бас их орчуулагдж гарч байна те. Тэрний зэрэгцээр хүүхдүүдтэй бас л яг өөрөө ч юм бол одоо яг зорилго тэмүүлэг сэгсэн ойлгож байна л та. Хүүхдийн зохиолын сонгодог зохиолуудыг орчуулахдаа орчуулгын маш их том том алдаатай. Найруулгын маш том алдаатай хийж байгаа. Өрөөгсгийн алдаатай. Тэгэхэр чин тэрийг уншиж байгаа хүүхдүүд бид нар нэг ч алдаагүй ном унших хэвээр байтал чинь ингээд үг үсгийн алдаатай, найруулга зүйн алдаатай байв. Ном гаргавал тэрийг унсан хүүхэд нөгөө зохиологдчих юм юм байт юм байна. Уйдах тийм ээ. Муухан байна тий. Надад таалагдахгүй байна гэд өөр тийшээ явах ийм хандлага үүсч болох учраас хүүхдийн номыг үнэхээр сайн олон редакторын гараар дамжуулж хийх хэрэгтэй байна да гэж ойлгосон. Тэгээд манайд одоо даши хоёрын чимэг ягч намын чимэг ахнарын сон хүүхдийн шилдэг зохиол гэдэг төврүүд хичнээн сайхан төврүүд болов тий. Тэгэхэд одоо гачин гоё хадстай, гачин гоё маркетингтэй, ачин гоё ном гараад тэгээд би охинтой аваад өгөхөр тэр ном гологдоод охинд гологдоод би бол ойлгож байна. Бид тэр зохиолч хүн бас уран бүтээлч хүн орчуулагч хүн нэг ч гэсэн зүйл хий гэж яваг ойлгож байна. Тэгтэл хүүхдийн сэтгэл рүү, хүүхдийн ертөнцийн рүү маш болгоомжтой хандах хэрэгтэй байна даа л гэж ойлгов. Ирээдүй шүү дээ тий. Би ирээдүй хүмүүжүүлэх одоо намар дамжиж хүмүүжүүлэх том боломж тэнд ирж байгаа шүү дээ тий. Аа бас яг хүүхдийн ном гэсэнтэй холбогдуулаад бас өөрөвчмөсэй нөгөө хандивын ном тий ном хандивлах хүүхдүүдэд бас их тэр ном бүргэд талаар их ажил зохион байгуулалт гэж сонсч байсан. Тэр талаар бас тодруулж ярьж байгаа ч. Би ингээд уран бүтээлчийн хувьч гэсэн хувийн ажиллаарч гэсэн ингээд өдөө хатаа явахад номын сангаудаа их сайн үзэж явдаг. Тэгээ аймагуудын номын сан амар байна. Сумын ном сан амар байна. Сумын номын сангийн бонд бүрдүүлэлт ямар байна. Ерөөсөө миний очиж сонирхдаг, үздэг, хардаг газар маань ганцхан номын сан. Сайхан байгаль бас хангай дэлхий байж байна. Тэр хамаагүй номын сангийн хамгийн гол нь сонирхох хэрэгтэй. Тэгээд одоогоос 2-3 жилийн өмнө Захаан аймгийнхаа номын санд өөрийнхөө ном уншиж исэн танкимтаа ороод ингээд номын фондын үзлээ. Үнэхээр харамсалтай.
тий санагдсан учраас тэгээд нэг хандив яран өрн үлж ном цуглуулад аваачиж номын бонд нэг ийм том шүгөөгийн дүрвж өгсөн. Тэгээд тэн дээрээс юу адсан гэхлээр ерөөсөө бид нар хөдөөгүй номын сангуудад ерөөсөө бонд бүрдүүлэлтээ мөнгө маш багаар олгогддог. Тийм байгаа учраас бид нар энэ дээр бид нар л дэмжиж бид нар юмд анхаарал хандуулахгүй болохгүй юм байна гэж үзсэн. Тэгээд төрсөн дөрвөлжин сумынхаа сургуулийн дотор байранд авчиж ном бэлгэлсэн. Номын санд нь бэлгэлчихэр ингээд нэг газар ингээд дансалж аваад ингээд өрөөд ингээд орхичдаг. Хүрхэн арай багалцсан. Хүртсэн баг. Хүүхдүүд нь номын санд орж болохгүй гэж болж штт. А жинхэнэ унших хөстөө хүүхдүүд нь тэр дотор байранд байж байгаа хөдөөний хүүхдүүд байгаа байхгүй. Тийм учраас хөдөөний хүүхдүүдэд очиж ном бэлгэлсэн. Хөхөө өвлөөр амар их ном тэврэл үүрэл чирэл бүр Захуу аймгийн дөрвөлжин сумын 200-300 км яваад Алдар хаан сумдаач гэсэн ингээд өгөөд тэгээд хамгийн гол нь тэр номныхаа эргэлтийг би одоо очиж бас хянах хэрэгтэй байгаа. Тэгээд ховдруугач яд юм уу сүхэ хатарлуугач яд юм уу явахдаа дандаа ингээд ном очиж явдаг. Тэгээд зарим замд бас айлтч гэсэн тий чихэр боов алтнаа хөөхтүүдэд ном болол өнөхөр чухал яа гэхлээр тэд маань бидний ярээдөө тэдэнд маань гэрэл гэгээ хэрэгтэй. Түүнээсвэл сурах хүчгэн хүртэлцээгүй байна. Англи хэлний сурах хүчгээ нэг 5-6 номоо бараг ангиараа дамжуулж уншдаг юм уу? Энэ ийм нөхцөлд бид нар сая гэрэлийн тухай ярих боломжгүй. Тэгээд би өөрийн чадах хэмжээндээ бодож олсон юм маань энэ. Хүмүүс сургуулийнхаа номын санд, сумынхаа номын санд, аймгийнхаа номын санд ном хандуулж байгааг би өнөхөр гайхамшигтай сайхан үйл явдал гэж үздэг боловч яг хүртцэн нь бол дотор байрнуудын дотор байр гэж хүүхдүүд ч шууд тий. Аа за ойлголоо. За нэвтрүүлгийн маань цаг ирнэс. Төгсөх өндөрлөх төгч байна. Тэгээд ер нь номтой холбоотойс хэдэн асуулт асуу гэж бодож байна. Одоо плиц маягийн асуулт гэдэгтэй. За шуурын солонгоо зохиолч маань одоо хамгийн хайртай зохиолч. Маш олон зохиолч байгаа хэл та. Одоо хамгийн хүндэлдэг хайртай зохиолч. Бидний хэлхүү. Гадаадаас олон Шекспир. Тусиевский эдгээр дуртай. Монголоос бол үргэлжилсэн үг нь бүх зохиолчтой хайртай. Ягаад гэвэл тийм сайн муу гэж зохиолчтой хэлэхэд дурггүй. Ягаад гэвэл тэр номыг яаж бичдгийг, яаж бүтээдгийг би мэддэг учраас энэ тэндээс копидэж авчираад энэ миний зохиол гэдэг дээр нэрээ тавьчаагүй биш болвол үнэхээр ямар өнөсөр хөдлөмөр болдгийг мэддэг учраас би Монголынхаа үргэлжлүүлсэн үгэн бүх зохиолч хайртай. Тэгээд тэр дундаасаа маш олон зохиолчийг нэрлэх болно. Билээс асуулт учраас тэгтээ хамгийн их тэ хийх ёстой, хийж чадах ёстой гэж хэлдэг хүмүүс маань би өөрөө байдаг. Тэ дахин давтагдчихгүй Монголын уран зохиолд үлдмээр, уран зохиолын сан өмөрөхт үлдмээр тийм ном бүтээхийг хүсдэг. 100 жилийн дараа солонгой байхгүй. Миний өөр хүүхдүүд байж байгаа. Тэгтэл солонгойгийн ном Монголын уран зохиолын өв санд байх үгүй юу гэдгийг би бодох ёстой. Би өнөөдөр Нууц амрагийн тухай ном хевлээд талах шиг зармаар байна. Тэгтэл надад тийм цаг зав байхгүй. Цаг зав үнэхээр шахаж байна. Тийм учраас би яг үнэхээр Монголынхаа уран зохиолд үлдэх солонгогийнхаа юмыг л хэмээр байна. Тийм. Тэгэхээр түүнээс биш өнөөдөр би тий арилжааны ном хэмээрг байна. Үнэндээ Монголын уран зохиолд үлдэхээр даацтай сайн бүтээлээ хийхийг хүсэж байна. За ингэ маш олон тууж өгүүлэхүүдтэй өөрийнхөө бүтээл дотроос хамгийн их одоо хайртай гэдэг нь одоо онцлог хэцүү зах л та гэхдээ одоо маш их хүч хөдөлмөр зарцуулсан юм эсвэл одоо өөрөөс чинь бүр үнэхээр одоо одоо маш их энерги шавхна гэдэг шүү дээ. Тэгж одоо төрсэн ямар ном одоо онцлж дүрдвэл. Миний хамгийн сүүлд гаргасан юм Ордон гэж ном байгаа. Түүхэн зохиол. Би Ордон Тоорлжингоо гээд бас нэг тийм цаг хугацаагаар аялаад түүхэнд очдөг урд 13 дугаар зоонд очдөг нэг тийм зохиолч гэж үзсэн. Тэгээд энэ Тоорлжингоо номоо бичсэн.
Тэгээд дараа нь ордон номоо хийсэн. Энэ үнэхээр үнэ миний бариг шалгасан, шансыг шалгасан тийм бүтээл болсон. Ягаад гэхээр түүхэн баримтаасаа зөрүүлж болдоггүй. Тэгээд түүхэн баримтандаа барилдуулж, уйлдуулж бичдэг учраас хэцүү санагдчихсэн. Тэгээд ер нь зохиол бүтээл болгоно л хэцүүдээ. Тэгэхээр гарцсан хойноо уншигчтай яаж хүлээж авч байгааг гарч ардаг. Тэгээд миний итүүхэн гээд тууж байдаг юм. Тийм сэтгэлгээний бүтээл отхон тэнгэр дэлхийн сүрээд цунами болоод отхон тэнгэр сэдвэн хүн амьд өргөж байгаа тэр зохиолыг би яг ингээд хал зордоос өмнөө сууж байгаа хүнийг ингээд уншаад дуусгахыг харсан. Тэгээд ойлж байгааг нь хараад за би өөрөө ойлж бичсэн учраас энэ тий би ер нь өөрөө ойлж бичвэл уншигчд ойлдгийм байх гэж бодсон шүү. Тий учраас энэ бүхэндээ зүрх сэтгэлээ шингээж цаашдаа ямар бүтээл бичих үү тийм ээ дандаа эмхтэй үнээр стагнаад бах уу дандаа түүхээр дагнах уу гэдэг бол их хэцүү сонголт. Тэгэхдээ түүхэн зохиол үнэхээр түүхэн зохиол бичиж байгаа бүсгүйчүүлээ ахнараа дүүнрээ хараад би үнэхээр бас хэцүү сэдв юм байна шүү гэж ойлгосоо. Яагаад тэгэхээр орчин үеийн хэллэлээр бичиж болтгоо. Тэгээ заавал сонгомол найруулгатай, сонгомол үгэллэхтэй бичих хэрэгтэй болдог. Тэгээд одоо гацах гэж нэг хэцүү юм байдаг. Зохиол бичиж байхад жишээ нь ордон зохиолыг бичиж байхад би гацчаад хаан таа гэдэг орилоод сууж байгаа жишээ нь тэг. Ийм маягаар бичдэг. Тэгээд их хүч хөдлөмөр сэтгэл хамгийн гол нь шаарддаг ажилдаа. Одоо яг ажиллаж байгаа зохиол яг дараагийн одоо уншигчтай өргөж байгаа зохиол бүтээл ямар бүтээл юм бэ? Би одоо тийм гоё хайр сэтгэлийн сайхан тууч бичиж байгаа. Жаахан өргөшөө 13 алтан усыг эзэлж байгаа үедээ хамааруулаад ийм зохиол бичиж байгаа. Тэгээ бас нэг ийм гол зохиолынхаа хажуугаар ийм нэг сэтгэлгээний өрмөц юм бичмээр санагдаад байдаг. Жишээ нь цасан уулс гэх зохиолдоо би тэнгэр ууланд амьдардаг хүн шувуудын тухай. Зохиол бичсэн хүн шувуу. Тиймэрхүү зохиол бичиж бяраа сэтгэлгээнийгээ бярыг тий оршинд байхгүй юм бичвэл гайхамшигтай байхгүй юу? Тийм учраас би нэг зохиол бичиж байгаа. Тэр нэрийг хэлж болохгүй. Ягаа тэгэхэр урьдчлаа ярьж бол бүтгэ болдог. Тэр зохиол мань гарч ирвэл өнөхөр миний нэг бах анамар тийм нэг сайхан зохиол бичсэн байгаа. 30-40% тавьж байгаа. Тэр хоёроо дуусгаал хаврын ном юм байр дээр чадвал нэгтгэж гаргалж чадахгүй бол нэгийн чулхнаа гаргаал ингээд гаргаж ирнэ. Тэг өнөө хааж агаар ном редакторлах тий. Тэгээд одоо юм би цахимаар их сонгигэрлийн ажил хийе гэж хүсдэг. Тэгээд яруусал гой өгүүлэг өмийн ертөнц зонгодын цагаан бүлэг бүлгүүд дээрээ би фейсбүүкийн бүлгүүдээр юу хийдгөө гэхлээр Монголын уран зохиолд ер нь ямар шин үзэгдэл болж байна, ямар урсгал болж байна, ямар уралдаан тэмцээн болж байна, ямар гайхамшигтай авьяастай уран бүтээлч төрж байна, тэр бүгдийг нь би сурчлах ёстой гэж боддог. Зөвхөн солонгоо бигээ өөрийнхөө тухай яриад байвал энэ нь бол энэ бол маш мунхуу харанхуу үзэгдэл. Би бусдынхаа сурчлах ёстой гэж үздэг. Тийм учраас уран бүтээлчтэй сурчлаад ийм сайхан үйл гарсан байна, ийм сайхан ном гарсан байна, ийм сайхан Монголд ийм үйл явдал гарлаа гэдгийг би тэр бүгдэд гар утсаа барьсан энэ Монголын 2 сая шахуу ард түмэнд гар утсаар нь дамжуул сонин гэрлийнхаа ажлыг явуулахыг хүсдэг. Тэгээд хийх ажил их байна, цаг хугацаа бага байна. Гэхдээ энэ миний хүсэл мөрөөдөл, энэ миний жаргал, энэ миний жаргал. За зочин Шоро Солонго зохиолч сэтгүүлчтэй маш их баярлалаа нэвтрүүлэхэд оролцсон, нэвтрүүлэх болох гэж хэлсэн. Миний хувьд ч гэсэн бас өөр танд зохиол бүтээлүүд дуртай шүү. Дараагийн одоо бүтээл төрлүүд нь өндөр амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэндээ амжилт хүсье. Энэ сайхан дэлгэцээр дүмэн олон та минь очруулж өгсөнд их баярлалаа. Сайхан зохиолчтой үйлэн шагнал авахар болсон уу? Дуулсан их баяртай байгаа. 16 ном гаргасны эцэст зохиолчтой үйлэн шагнал хүртэж байгаа та их талархалтай байгаа. Тэгээд миний хийж чадах зүйл
би ямар зохиолтой хайртай вэ гэж түрүүн танаадас асуусан. Би бичээгүй зохиолтой хайртай да. Бичих гэж байгаа зохиолтой хайртай. Түүнийг нь унших гэж хүлээж идэг. Миний 16 ширхэг номыг хадгалаад цуглуулад гэртээ ингээд хадгалаад номын сандаа ингээд өртсөн хүмүүстэй хайртай, уншигчтай хайртай. Би тэдний өмнө сайн зохиол бичих ёстой. Юус амьдралд байхгүй, юусийн зүйлсийг бичвэл сайхан. Миний цохиолыг уншаад амьдрал нэрээ ямар сайхан бэ гэж хүн сэтгэл нь цэлмээд сайхан болж байвал энэ миний зорилго, энэ миний мөрөөдөл, энэ миний жаргалдаа. За баярлаа. За нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. За үзэгч та бүхэн маань намаа уншаад өнөөдрийн амралтын өдрөө сайхан өнгөрүүлээрэ. Хамтласанд баярлалаа. Зочинд баярлалаа. Баяр та үзэгчтэй. Баярлалаа.